амьдтийн тухай сонирхолтой баримтууд. Монгол орны чимэг улсын сүр жавхлант сайхан амьдтийн нэг болох аргал хоньны эрээн угалз, эмийн хомь, үр төлийн хург гэдэг. Уг амьтны дунджаар 10-15 насалдаг ба зөвхөн дассан газрын ханд өвс ургамлаар хооллолдог. Хурд хүчтэй хүдэр чирэг 1 метр 40 см-аас 1 метр 50 см хүртэлх биеийн урттай уг амьтан нас нэмэх бүрт нурууных нь үс бууралтаж тод цагаан өнгөтэй болдог. Угалзууд эврээрээ мөргөлдөн хүчээ үзэж өөрсдийн бяр чадлыг бусадтай харуулдаг. Энэ нь аль хүчтэй нь бие гүйцсэн угалз болж өөрийн үр төлийг үлдээх байгалийн цохилтолгой юм. Аргал хонь аюулаас зүгтэхдээ батасаад ихтэй өндөр уулын оргилөөд мацдаг нь түүнийг их дайчин амтан гэдгийг илтгэн. Зэрлэг хонь болох аргал нь хадны сургуульдээр дүрслэгдэн үлдсэн байдаг. Түүнчлэн дэлхийн нийтэд аргал хэмээн Монгол нэрчлэлээр бүртгэгдэж олон төрөл зүйл хоньнуудын хаанаар өргөмжлөгдсөн. Уг амтнын сүргээр амьдрдаг үчир үржлийн үедээ олноор нэг дор цуглардаг нь гайхамшигт үзэгдэл юм. Дүүнчлэн хээлсэн аргал төллөх үедээ аль болох бусдаас зугтааж ганцаараа төллөөд 4 сарын дараа сүрхтэйг нээлдэг. Төлөлсөн хомь нь төлдөө бийдан амьдрах арга ухааныг зааж сургаад 5-6 сартайд сүргээс хасдаг. Хасагдсан эр төл эхтэй хэсэг хорогдоод өөр эр төлөвтдөд нээлж сүрг үүсгэдэг. Монголчууд эрд дээр үеэс аргал араасаа авцаатай хэмээн хэлэлцдэг байсан. Энэ нь аргал хоньны хэл хар өнгөтэй учраас амийн бүрдэгбэл хараал дагуулна гэж үздэгтэй холбоотой. Аргал хонь нь амьдрах орчноо өөрөө бий болгодог экологийн өндөр ач холбогдолтой. Тухайлбал, эддэг өвс ургамлынхаа үрийг газар тарааж цацдаг нь өвс ургамлын ургалтанд сайнаар нөлөөлдөг. Цаг агаарын хатуу ширүүн уур амьсгалыг даван амьдардаг аргал хонь нь хууль бус ан агнуураас болж хүйтэн бүрийн хошуунд амьрэгдэж тоо толгой нь томсдож байна. Түүнчлэн аргал хоньны эдээшлэн нутагших орон зайд хотойд ойрхон буусны улмаас балчир хургнууд нь гэрийн нохойд бариулах нь элбэг тохиолдсоор байгаа. Монгол улсын удаан амд ховор амтан гэсэн ангиллаар бүртгэгдсэн бүс нутгийн хэмжээнд устж болзошгүй аргал хоньыг хууль бусаар агнасан тохиолдолд эрүүгийн хуулийн 24-5 зааснаар 40 сая хүртэлх төгрөгөөр торгох эсвэл 1-5 жилийн хорих ял эдлүүлнэ. Та аргал хоньны талаарх сонирхолтой мэдээллийг дэлгэрүүлэн судалж, энэ талаар үр хүүхдэд таниулан мэдүүлж, бусдад түгээн ан амьдтай хайрлан хамгаалахад өөрсдийн хувь нэмрийг оруулаарай.